Одоо ингэ үсээ сэгсэртэй. Чөтгөр ав. Тийм ээ. Яа найзуудаа би юмаа баглах гэж байна. Ер нь чи явах биш би англи судлах. Зүглэмээр. Явчаад ирэхээс өмнө Хонконгийн улааг орох бол байли би тэнд үлдээ. Болчихно уу? Оо. За тоглолтноос ирсэн. Одоо хэд болж байна? Па. 2:45. Нүрээ цэвэрлээд тэгээ бас ундах болоогүй байна. Маргааш бид хоёр салхинд гарахын найзуудтайгаа. Тэгээ өглөө 7-оос 7. Тэгээд кимбаб хийж очино гэд хэлсэн болохоор одоо газ нүрээ цэвэрлээд кимбаб хийцгээе. Яа. Ядархаар давхраа давхарлаж ураад. Ингээд идэх байхгүй. Би яг ганцаараа ингэдэг үү найзуудаа. Би ганцаараа биш үстэй. Зүр ингээ нүрээ цэвэрлээд угаахаар яагаад потолкийг дандаа ийм болгод юм бол. Энд кимбабыг умалцуулчаад унтацгаая. Бум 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 бум. Тэг ер нь бол кимбабны орцууд нь бэлэн. Тэгэхдээ мах өндөг хоёрыг одоо хуурна. Би ер нь бол махтай кимбабанд дуртай. Одоо яг 3:01 болж байна. Ийм плетэг нөгөө угаалтаараа ингээд цэвэрлчээр ерөөсөө хөрмээргүйс нөрөөд тэ ёо. Юу хоол хийх юм бэ? Юу аяг угаах ингээд. Хөрж болохгүй. За, орцууд бэлэн боллоо. Пум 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 пум. Амсгоо. Би одоо энэ миний дагар нийт. Энэ өгөрцийн хэр юм бэ? Яг энэ шиг юм ээ. Шар манжин шиг дэжгүүл юм ээ. Би зарим өрөө хоол өөр зөвхөн кимбаб хийж ичихлээ. Нүү. Чам чам таалагдчих байна. Одоо гош. Эзгүй дээ. Чамаас кимбаб уншсан. А энэ яг чихэр шиг боллоо. Ингээд төвшөөний найзуудтай уулзаж байгаа байхгүй юу? Төвшөө гэх юм шаны юм аа. Миний бас найзууд болсон байгаа байхгүй. Болцсон. За бидний найзууд. Тэгээ хамгийн сонирхолтой нь би яг дөнгөж анх танилцж байхдаа л ингэж бөөндөө уулзаж байсан. Одоо ингээд 5 жилийн дараа бас бөөндөө уулзаж байгаа юм шиг санагдаж байна надад. Одоо тэг өмчсөн байна. Харин тий ямар Бүгдээрээ хүүхдүүдтэй болоод Ааха. эхнээсээ хоёр дахь төрөөд Амар хөөрхөн. хүүхдүүдээ авч явдаг болоод. Юуны зам юм бол? Яг It's so high lately, all the queues going down. You can see it in my eyes, he been hitting it right. Got me wishing that he wasn't. Өөр нэр амар дуслахтай замд нүрээ будчихлаа шүү дээ. болцсон уу? Мэргэжсэн байна уу? Сэтгэлийг бүр сайжрах юм аа. Хүүхд нь унтсан хойш хижүүлчихсэн. Яг тэгсэн чи ээ. Нөгөө Осмо Гэрсэт хийсэн чи ингээд юм хийх болгонд заавар гарч ирээд энэ дээр дарна уу, ингэнэ үү. Тийм үү. Тийм. За бид хоёр нөгөө Unitel-ийн 20 жилийн нэг ивентэнд уригдсан. Тэгээд ивент гэхэр бас ивентээс арай өөр юм шиг байгаа маа. Тэгээд очиод ямар ч байсан л тийм гадаа тэгээд энэ чинь юм immersive experience гэдэг байгаа байхгүй юу? Immersive ч одоо монголоор юу юм? Мерси. Ямар юмыг орчинд нь байгаа юм шиг мэдрэх, зэдрэх гэсэн утгатай гүстэй. Монголд өмнө болж байгаагүй л гэсэн. Тэгээд сонирхол татчих байна. Тэгээ очиод юу болох нь харцгаая. Аа, энэ юм байна шүү дээ. Үгүй хизээдээ ийм юм баригдчихв. Ийм нэг дөрвөлжий байгаадсан юм баггүй. Цайны тийм. За одоо энэ дээр ямар хүн байхаа сонгоч гэсэн сайлжин онготой ч юм уу те. А энэ ингээ ирсэн хүн болон дүрээ хийгээд ийш нэмэд идэм юм тий. За одоо шаардлагатай голын цахаарай. Тагдаг яриа. Одоо тэр гитартай залуу гардаг. Ингээд нөгөө нүдээр үзэхээр амар гоё гайрна яг ингээд утасны камер мамер дээр нэг тийм гоё нь харагдахгүй байгаа юм тий. Тийм нүдээр л амар. Харин тийм тэгэхээр аа бид хоёр баг зүрс оруулахгүй байсан нь ч зүгээр ах гэж бодож байна. Таад маань яг ирээд Трейлер гээд. А тий. Жохон Авч жохон. чадсан гоё гоё ганц ганц дүрсүүдээ оруулъя. Тэгээд яг нүдээр үзэж мэдрэх юм бол айгаа гоё гоё төсөл болсон байна. Тэгээд 6 сарын 31 хүртэл болох юм байна. Таад маань үзхийг хүсэх юм бол Toki цэг юм байна болон Toki app дээр жишээ нь Toki app руу оронгууд ингээд immersive experience гэдэг миний app нь байж байгаа байхгүй юу? Тэгээд тасалбар нь гараад ирж байна. А 30 мянган юм тасалбар нь. Тэгээд тасалбар бүрт бэлэгтэй гинэ. Нийтээлийн нөгөө family-гээ үйлчлэгэнд бүртгүүлээд гэр бүлийн гишүүн болгон 50% хөнгөлж болох юм байна. Гэж харагдаж байна. Тэр нэг гоё. Гүмүү бараг унтаад байгаа юм шүү. Оо төт. Нэ тэр яриа шүтэн гараад ирсэн. Яа энэ үлдээ. Одоо энийг Үгүй мяа. Саруулчий гэж үү? Аа? Доор нь юу салфетик ч юм уу дэвсэхгүй байсан юм уу? А дараа харуулчихна уу? Өө энэ ярта. Локигийн уран бүтээл. Тэгээ манай хоёр сайндаа биш заяа ингээд энэ тэнд нөө сууж ахаар өвөр дээр гарч ирж эрхэлэх гээд тэгэж үсрээд өвөр дээр гарч ирж ахтаа хумсаараа уурчаад байгаа байхгүй. Тэгээд миний хөл бол бас нэлээд сорив болж байна болж байна. Тэг яг муурынхаа хумсыг уг нь ойр ойрхон л авчвал зүгээр л дээ тий. Тэгээ бид хоёр ойр. Ойр ойрхон зүгээр жоохон баг баг авчвал зүгээр. Аа. Удааж байгаа нэг дор жоохон гүн авахаар нөгөө мэдрэл нь оршилцээ болохоор Өвднө. Аа. Ягуус гэрэл тасгаар ингээ яг ингээ жоохон цайраад ягаан туяа орцсон хэсэг байхгүй. А хумс руу н орсон уу? Биний гүн аваад байна гэдэг нь бүр тэрнээсээ нэлээд хол авчих. Мм. Хүмүүс болохоор бүр ингээ тэр улааныг нь оруулаад дөнгөл муур чинь өвдсөн ч тэрийг хэлж чаддгүй байхгүй. Нэг хал мяу гэн тэгээ тэрний дараа өвдөөл яваад. Энд ийм ягаан туяа орсоогоод Тэгээ байж байгаа. Аа тийм биш тий. ягаан туяа энэ туяанаас нэлийн урагшаа авсан байгаас би. А тийм ээ. Энэ зарим уурных энэ ягаан туяа амар бүдэхгэн байдэ. Гүм өгч амар бүдэхгэн. Аха. Тэгэхээр амар болгоомжтой. Тэгээ одоо энийг ингээ авцсан болохоор ингээд энэ ягаан туяа жоохон хойшлно. Аа. Хэд хоногоос ингээд жоохон хойшлно. Тэнгүүл дахиад жоохон багасгаад. Мм. Тэгээ ер нь ийм хүү байхад л болно. Амар ингээд гүм авах шаардлага байхгүй. Энэ одоо энэ энэ голын уран мөрөө нь бол бүр юм. А тэгээд энэ ягаан туяа руу н оруулж хумсыг авахар мууранд маш их өвдөлт мэдрэгдээд Тийм өвдөн. хэцүү байт юм байна шүү дээ. За Аха. ойлголоо. Хүмүүс энд нэг хуруу байдгийг мартчихдээ. Оо. Зэ хүмүүс гэж би баг одоо мэдээд байгаа юм шүү. Муур чи урдаа 5 хуруу, хойтолтой 4 хуруутай байхгүй. Гажиг байгаас. Тийм үү. Би тэг ер нь бол энэ хоёрыг самнаж хумсыг авч чаддгүй. Яагаад гэв. Ялангуяа хумсыг авахарыг өвдөхгүй даа юм санагдаад. Буруу буруу тэр ягаан магаан руу н оруулаад авчих юм санагдаад яагаад. Тэгээд муурны арчилгаатай юмнуудыг ер нь төвшөөл хийдэг дээ. Cat mom, cat daddy. You are a good dad. Хумсаа будуулчаад сараагчийн тоглолтыг үзгээд явж байна. Хариуч надад. Хэрэг. Мяу мяу. Мяу мяу. Онаа насан биш. Харин ямар их хэрэг вэ? Тавшин юм байна. Би хэрэнээс жоох айгаад байт юм аа. Тэр амар ухаантай юм байна шүү дээ. Сайн уу? Чи жоох хэрээнд дуртай те. Ягаад Жоох хэрэг дуртай. Тэр амар ухаантай зүг байна. Амар ухаантай. ухаантай гэдэг нь Шуунуудыг бодох юм бол хамаагүй ухаантай. Зүгээр л толгоо сайтай. Би ч нэг юм стори ярих гэж байгаа юм бах гэж бодохгүй юу? Одоо нэг ингэдэг болохоор ухаантай гэж байгаа юм бах гэж бодоо. Ер нь гэхдээ хэрэг чинь одоо өөрт нь тусалсан хүмүүнийг мартдаг. Гэмтсэн мэмтсэн хэрэг шүү дээ. Туслах юм бол намайг одоо жишээ нь мартахгүй заяа. Чи яаж тэрийг мэдж байгаа гэхгүй юу? Харин ингээд тиймэрхүү түүхүүд А өгсөн. кейсүүд байсан байдаг гэж байна. Тэгээд Муухай хүнд итгэдэггүй те чи яаж мэдж байгаа юм бэ? Юм юм авчирч өгдөг. Аа. Янз бүрийн гэдэлцэн юм юм авчир. Хоол мол авчирч өгдөг. Ер нь ач мартдаггүй хүн. Яагаад ийм их хэрэг байгаа юм бол? Э? Оо амар гоё харагдчих. Юу байж вэ? Дош дош юм байна. Оо тэнд бүр амар олон бэ. Одоо гоё ээ. Ямар вэ? Э? Ямар вэ? Хүүтэн байна. Хүүтэн байна. Орох юм уу? Аль нарны цаа юм даашаад. Аа, эргэж бити хар. Игцэлд бити инэ. Намайг аваа тавиад бурхан минь. Одоо өвсөө сэгсэртэй. Чөтгөр ав. Мэдэрлээ одоо. Үгүй хизээ зун болох юм бэ? Гэтэ ингэсээр аваад юу авах вэ? Надаа ингэ 100 байхгүй болчих юм санагдаад байгаа шүү дээ. Надад сэг санагдаж амар богинохон тэгэл нэг жиндүү байж байгаа ууштай шиг. Тэгэхээр ингэж хавчигдаж явж явж байгаад Монголд 100 болохоо болоод Тийм жиндүү. Европын зарим өвөл хавар намар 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 өвөл хавар Тийм. болдог болчихвол яг уу муухай юм аа сайд юм аа. Амар юм тий. Мэдхгүй юм бол хараад цочмоор те. Ингээ мөрдөн дээр унтж байгаа сэрсэн чи ингээ үүд сарж ивэл би бол айхал. Тэсэн нөгөөх нь. Их өөрхөн номтой суудсан шүү. 9 заяа бүтэхгүй. Ийчсэндээ бүтэхгүй. Яасан? Үс хүмүүс. Дандаа угаалт өглөө юм аа. Тэ үнэт идэвхтэй унах. Би сая зүгээр нүрээ цэвэрлэх гээд бугуувчаа тайлсан чинь чаар минь унахчихж байгаа байхгүй. Бэн үү? Бэн үү? Цаашаа явлаа. Цаашаа явлаа. Энэ үгээр авч өгье гинэ. Энэ үгээр авч өгье гинэ. Малтлаар хийж байгаа юм шиг харагдчих. Зүгээр I am Asian. You know. Да баяла баяла. Живэлринүүд эндээс хол тайлтж байна. Жохон загнаад ийн үгүй юу? Э? Загна штэ юм анхаарал болгоомжлгүй. Яа тэг яах вэ? Тийм ээ, бид бодлоо. Аль зур баг зураг даруулах юм шүү. Тийм ээ. Ингээд Сохтой юу? Сохоо дээшлүүл дээшлүүл. Тийм ээ. Тэгээ би өрн нь яг юм живлэр нь жоохон муу. Тийм. Бүр багын л тийм заяа. Ээж надад бүр дандаа юм гой гой юмнууд айгүй их авч өгдөг гэсэн. Им эмэг, ялангуяа эмэг. Тэнгүүд би амар тийм дандаа өрөөсөн хайчдаг амар сонио. Тэгэл артлын нөгөө нэг юу гэдэг лээ нөгөө түгжээ чоож байгаа штэ. Тэр мэрийг нь хийсэн чинь ингээл тоглож гүйж явж байгаа л нэг мэдгээд л өрөөс нь алга болчдаг амар сонио. Тэгээ одоогоороо тийм. Тэнгүүд одоо ялангуяа эмгэн дээр би яг юм үнэтэй юм өрөөсөө зүүж чаддаггүй. Ингээд хайчин гэ ингээ айгаад идэх цаа. Ойр нүг хүтэн байсан болохоор нь лаг амар цоо цоо зүмжтэй гарцсан чи. Шатаж өгөхлээ. Ашгүй ингээд дулаарч байгаа юм болов уу? Ашгүй ч гэж тэгээд зуны халуун ч бас нэг хүсээд байх ч юм биш л дээ. Би одоо нөгөө явах маань төгсөн. Би нэг 14 хоног англи хэлний сургалтанд явж байгаа. Малта руу. Тэгээд ажлуудаа Одоо татлаа татлааг үлдээх гэж юмудаа бэлдээд явхад хэрэгтэй ганц хоёр юмудаа цуглуулад Аа, юу гэнэ? Юу гэнэ? Аа, юу аа? Нэ. Чамд зориулаа заяа. Би ер нь бол их амар ном уншил ламд итгэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Чи бас жоохон итгэдэг шүү дээ. Би итгэдэг. Тий, ном номд итгэдэг те. Тэгээ би чамд итгэдэг болохоор нь очиод Чогжүү мөнсөл аян замын өрөөл уншуулсан заяа. За. За тэгээд далаа малаатай газар очин луцын сан уншуулсан. Тэгээд лүмбэн гарав нь бас нэг юм сайн л гэсэн. Тэгээд сандуун зүд өрөглөө уншууллаа. Аа тэгээд барцдын барцд. Барцдын номыг барцад ламсэл гэдэг юм уу? Тийм. Тэгээд цагаан хэмрийн сан тавиад тэгээд нүрзэд 3 үзэм. 3 гүрэм. Та. Тэгээд ер нь бол нэг ном биш ингээд бүгдийг бүүнд дурсан. Одоо алцахгүй юу? Тэгээд манай мистер Ламтай ямар ч асуудалгүй no problem. За. Хөблээ. Зя найзуудаа би юмаа баглах гэж байна. Баглан да. Хой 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 хой. 4-9 энэ хоёр эхлээд чимдамын чимдаа чимдааныг маань шалгах хэвээр. За ороорой. Энийг харлаа. Миний тэмдэглэлийн дэвтэр. Би уншиж Хаагчийн дэвтэр. Ямар хөрх юм уу. Би нэг ингээ хоёр дахь жилдээ авсан байхгүй юу? Тэгээ өмнөнийг хэлэхэд бол эхний жилийн хийгээ ерөөсөө бараг ашиглаагүй. Дээр нь юм бичээгүй. Тэгээ энэ чинь юм цаанаасаа нэг юм хөрхөн энэ хэсэгт нэг юм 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 бичнэ гэсэн юм гайдлайнтай байдэн штэ. Тэгээ яг тэрнийхэн дагуу тэмдэглэж чадаагүй байхгүй. Тэгээ энэ жилийн хийгээ би хичээж байгаа. Чамайг ингэж байгаа юм. Тэгээ энэ удаа би миний яг чадж байгаа нэг хоёр хэсэг л юм заяа. Эхнийх нь болохоор миний хадгаламжийн хэсэг заяа. За доллартай мөн үү? Тийм. Би энэ жил анх удаа яг доллараар хадгалж үзсэн юм. Тэгээ нөгөө 50 52 7 хоногийн өө хайжсан юм би. 52 7 хоногийн хадгаламж гэд байдаг шүү дээ. 7 хоногт нэг удаа гүйлгээ хийдэг. Тэгээ би энэ хэсгийг пунд ажгүй явж байгааз. Пүү 26 он талдаа орсон юм уу? Талдаа ороод ер нь одоо ингээд тал нь явах чи цаашаа. Тийм ээ тий. Талаасаа хитэрсэн явж байгаа юм. Тийм ээ. 19 30 гэхэд ийм мөнгөтэй болох нь шүү дээ. Мм. Амар юм. Амар юм. Энийг хэлэхгүй юм уу те? Энийг хэлэхгүй. Аа миний аяллаа төлөвлөгөөний хэсэг. Хойлоо нөө Вьетнам явсан шүү дээ. Хоши Мин. За за. Хонконгоор. За төвшин дөрөө. Явчаад ирэхээс өмнө Хонконгийн влог орохгүй бол болий. Би тэндээ үлдээ. Болж гин үү? Аа? Амар. Одоо арай хитэрнэ. За. Эхэндээ би одоо гуйж үзлээ. Сүүлдээ зүгээр асуухгүй орхиж үзлээ. Одоо жоохон уурлах гээд байгаа байхгүй юу? би? Асуухгүй ирсэн чи бүр мартаад ирсэн. Гээ зочид санаад Чи бас арайч тий. Нэг амар хөөрхөн комент хийсэн шүү дээ. Харсан уу? Сайн байна уу? Сайхан зуншиж байна уу төвшин төрөө? Бүгж улан Шанхай билүү Хонконг билүү влог эвлүүлнэ гэчээд юу хийгээд байгаа юм бэ та чинь одоо? Хаашаа явсныг нь хүртэл мартах нь байна гэ хаалтан дотор. Хариу хариу. Яа. Манай хоёр ингэж орж. Хөөе, солиг минь. Гар. Тэгээ миний proudly хийж чадсан юм бол энэ. Мм. Авсан юмнууд газрууд. Тэгээ би яг явж ирчээд ийм trip journal хийж утсан байхгүй. Яг гоо зүгээр нэг гоё царайлаг байлгаж чадаагүй л дээ. Гэтэ нөгөө бид хоёр явах болгондоо нэг ийм хөрхөн зураг даруулт юм. Гэтэ энийг ашиглаж чаддаггүй байхгүй. Тэ далт хийчээд байдаг. Тэгэхээр ингээд trip journal болгол хөрх юм ингэж бодоод тэгээ энд ticket байна. Тэгээ энэ дээр заяо би ингэж бичсэн. А хамгийн гоё худалдаа авсан юмнууд гэж бичсэн. Тэгэнгүүт энэ дээр би жишээ нь камера Osmo Ultra хоёул авсан байна. Vintage цаг авсан байна. Энэ хоёрыг бас од мод зурчжээ ард нь хамгийн хайлайт гэж байгаа юм шиг. Тэгснэ YSL-ийн нэг lipstick авсан байна. Embroidery гэдэг юм. Дээр нь Дээр нь нэрээ нэртэй бичсэн. юм. Тэгснэ юм Kodak-ийн камера авсан байна. Тэр бас амар Жижигхэн гоё тий. шүү дээ. Үу Tamagotchi аана байгаа нэрээ. Тамгууч явж байгаа шүү дээ. Чамд байгаа тий? Аа. Тэр баг өсөө өгцөн хөө. Тэгээ highlight of places гээд очиж үзсэн газруудаас хамгийн гоёудыг нь бас бичсэн байна. Аялахаасаа өмнө тухайн үед тэр газар болох world tour-уудыг судалж байх гэсэн байна. Аа, тоглолтууд. Томодуудын. Би тэрийг Хонконгод очиод тэнд Blackpink тоглож исэн байлээ. Яг очсон эхний өдөр те. Тийм. Тэгээ бүр билет нь ер нь бол шагаар авч болох л байсан юм билээ. Тэг үзүүл тэндээсээ билет аваад Тийм, тэндээсээ аваад билет авч болох байсан байлээ. За, тэгээ би энэ хэсэгт нь энийг л сая харах гэж нээсэн байхгүй юу? Юу байсан бэ гэхлээр аялалд авч явах шаардлагагүй байсан зүйлс. Yes, наач өстой гоё юм байна. Юу гэнэ за би Тэгээ би энийг одоо хэрэгжүүлэе гэж бодож байна. Хонконг хүүтэн гэж одоо авч явсан хувцснууд зузаан. Оо, амар зузаан цамц мамц сахимыг хувцас. Тэр үнэхээр хүүтэн гэсэн хэрэгтэй байсан. Хит зузаан юмнууд аваа явчихсан уу? Ноолоор юм уу? Үгүй, бүр ингээ сахимыг. Тийм амар хүүтэн байгаагүй шүү дээ. Тийм. Би ч тэр ноолоор юм авсан ч тэр өмсөөгүй шүү дээ. Тийм, тийм. Scrub биеийн тос. За, би энийг бол хийсэн. Энэ scrub scrub ямар хэрэгтэй ингээд байж санагдах юм. Нөгөө эсөгийн энэ гоо сайхны юм чи миний сүнхлээ ордог байхгүй юу? Тэгээ 2 3 юм болчиход тэг зай эзлээд. За, тэр яах вэ? Гоо сайхан skin care-ийн зарим serum үүд хэрэггүй гэсэн. Тийм шүү дээ. Зарим serum үүд чи 7 хоногт 2 удаа ашигладаг гэсэн юм баг шүү дээ. Тэ? Би одоо мэддэг болсон хөөе. Тэднүүсээ авч яваагүй шүү дээ юм яа. Тэг ер нь serum хэрэггүй гэдэг шүү. Тийм олон serum хэрэггүй байдаг шүү. Supplement гэнэ үү? О, supplement үү? Supplement Амар юм. их supplement авч явсан мэл. Ер нь чи явах гэж би англиний сонголт явах. Supplement. Чи биш, би явах юм биш үү? Заримыг нь огтоо энэ витаминууд юм. Тийм. Аа, нэг уудаа байх витаминууд үү? Тийм. Тэр бит би ирээ уудаага байж лээ. Дараа явах даваа авчихгүй. Ер нь чи өөрөө байсан ш би байсан юм шиг. За. Хэмнэж болох байсан зардал. Радисны үнэтэй буудал. Эрт хэмт захиалж чадаагүй бол үнэтэй буудал буухгүй байх гинэ. Зүгээр дундаж үнэтэй бол болно шүү дээ. Радисонтэй арай л харин байсан ер нь бол. Гэтэ гоё байсан л да. Гэтэ нэг хоног гэхээр тий 2 хоногчлоо. 2 хоног. Тий. Гэтэ хоёр за за. Тэгээ буудлаа байгаагүй шүү дээ. Бод нь бол битэр. Гэтэ хоёлаа Радисон буугааг бол нөгөө юутай хорхотой буудал дээрээ. Арай жоохон хэмтэн ингээд sunset мансет л угаалт явцсан байж А, sunset руу хоёлаа бүр явцсан байсан бол амар байсан тий. Ер нь sunset дундаж буудууд нь дандаа sunset руу байсан шүү дээ. Тэгсэн бол sunset гэж юм уу анханасаа. Хонконг City Bus гинэ. Үнийг нь асуухгүй үржүүлэхгүй байх. Энэ хэд Тийм байсан? шүү дээ. Чи санаж байна уу мэ? Хоёлаа нөгөө нэг ferry гээр бууж ирснээ би шууд нэг автобус үнийг нь ч асуухгүй суудсан чинь чи үнийг асуугач, үнийг асуугач гэдсэн чи санаж байна уу? Тэгсэн чи тийм. хоёлаа хоёрхан буудал яваад амар их мөнгө өгсөн байсан шүү дээ. Тийм билүү? Тийм. Сандгүй. Чи намайг загнаад ирсэн шүү дээ. Тийм үү? Бичлэг үзнэ. Би ингэ суух гээд хаа чи суугаагүй байхдаа мэ хоёлаа хэд өдөө асууя гэд. Тэгсэн чи би "Гэхдээ хоёр буудал юм чи гайгүй байлгүй дээ" гэж суусан байхгүй юу. Тэгсэн чинь ядж хахад нөгөө манайх руу ч биш, буруу зам руу иргэцсэн автобус. Хоёлаа тэгээ тэнчэнсээ дахиж такси идэж гэрлүүгээ хараагүй юу те? Аа. Одоо Шанхай хятад мотод чи ер нь бол гайгүй үнэтэй шүү дээ. Тэг мөнгө хөдөлгдөг ш. Би одоо Европт очиад яг алуулах байх. How much? How much? Тэгээ. Өөрөгчөө мартаад дахиж авсан гинэ. Энэ бол Европ байд, Европ байд үстэй. Би юу байна гэж утсан. Яг тэр Хонконгийн залгуур нь тийм байдаг гэж бодоогүй. Явах болгондоо хувиргагч авч явдаг заяо. Тэр чинь нөгөө нэг юм Гурван шонтой. шонууд нь өөр өөр байдаг штэ. Тийм шааржийн нөгөө 2 3 шондууд. Тэгээл яг Хонконг явахдаа мартсан байгаа юм чи. Явах болондоо авсан тэр хөрөгчний тэр шонгуудыг ер нь бол ашиглаг байхгүй. Очих болгонд л угаасаа яг таарааддаг шүү дээ. За. Наад. Гоё юм. Би доороо ингээд мятын нөгөө онгоцны тикеттэй тий. Яана. Нисийг харснаа ямар мэдээ төрхнө. Би ч Тэр ер нь санаа зовж байна. хамгийн урттай нэг 7 хоног уу, 10 хоног уу хол байж үзсэн чинь. Хол байж үзсэн энэ бүх 5 жилийн хугацаанд Тийм. хамгийн 7 хоног хаа ер нь бол What, тийм үү? 4 5. Нөгөө хоёлаа нэг маргалдаад нэг хальт нэг тустай байсан да. Тийм. Тэр 7 10 хонос нь хоног уу? Тэр чинь 6 7 5 6 хоног л байсан. Би тэрийг одоо наа бүр надад Тэгэл маргалдаал чи хүрээд ирээ. Тэгэл би Тэрийтэй ер нь бол тустай байсан ч гэж ярихгүй юм билээ штэ, бодсон чинь. Тийм шүү дээ. Надад Холбоотой болохоор- байгаад байгаа шүү дээ. Надад Хизээж болохоор очиж тэр байна. харин тийм ингээ нэг юм амар удцсан юм шиг санагдахгүй. Би бүр чамайг амар санаж байсан. Тэгэл бараг сар мар болцсон юм шиг санагдаад би бүр ингээд гатангашаад ингээд гатан. Яг тэр зүйтэй ингээд хэрэгтэй л 7 хоног л байсан л та. Одоо За, тэр яах яах юм вэ? болоо? Ирсэн чи би аглал болцсон байх үү? Юу гэсэн үг вэ? Гэр мэртэнийг ширээгүй тэгээд чигээр. Нөгөө юу 8 ч хүүхнүүд байдаг шүү дээ. Чи энэ гэр оронд байсан юм уу маа? Өвгөн нь чамайг 7 хоногийн өмнө гаргаж өгсөн ш. Тэгэл сая чамтай ирлээ ш. Аав ээж хоёр бүр санаан зовоод ингээд. Эхлээд намайг би ингээд явах гэж байна, явахаар болчлоо гэдгээ хэлсэн чинь аа за гээл тэгсэн юм лэр нь. За за ойрцсон чинь хүй чи ганцаараа явах юм уу гэд. Тийштэй ээж төвшөө явахгүй гэсэн чинь. Бүр өдөр болгон залгаад яана маана юм хумаа бэлдсэн үү, болгоомжтой, сэрэмжтэй. Төвшөө яагаад явахгүй гэл. Тэр битэрийг явж байхад ер нь тийм юм хэлдэг Бүр үү. бараг залгадаг ч хүн За манай. явлаа, за аав нь явлаа. Тийм өө явцсан өө ирцэн үү гэл манай хоёр чинь. Тэгсэн чинь ээж ялангуяа амар санаан зовоод. Яагаад төвшөөгүй явж байгаа ингээл. Мальта болохоор бүр ингээд Европтой хамгийн аюулгүй юм арал улсуудын нэг юм бэлээ. Тэгээд маа ёо бүр юм арал улс болохоор бүр ингээд те тэр далай малай арал марлан нь бүр алт юм бэлээ. Нэмэрхүү л ах юм те. За энэ бол найзуудаа миний авч явахыг хүсэж буй хувцас. Хүсэж буй. Дасгалын бариу шорт энэ хэрэгтэй. Би тэнд амар халуун байх бах. Тийм учраас нэг хүмүүд хэрэг байна уу гэж бодож байна. Тэгээд топ, подволк. За ингээ хар хослол болцсон. Гоё харагдахыг хүсдэг дасгалын хувцснууд гэж бас байна. Найзуудаа байна. Тэгээ энийг би авч явах хэсгээ бас сайн мэдэхгүй байна. Саяны эртүүзэн шорт байгаа шүү дээ 9 заяа. Окей. За эртүүзэн шортыг үлдээлээ. Тийм ээ, нэг хувц хаслаа. Би том цүнх авч явахгүй зүгээр л төтөө авч явъя гэж бодож байна. Нэг ийм төтөө байна. Нэг ийм төтөө байна. Энэ бол юун дээр ч хүрх харагдана. Тэгэхээр энэ заавал явах ёстой. Сул ийм том цагаан бодолк must have. Оо, энийг нэр аав. Энэ амар зүлхэн гоё. Тэгэхээр саяны бодолкнуудаас хасал тэнэ. Хоёр шорт. Энэ хоёрыг саяны авсан энэ цагаан бодолкнуудтай хослуулаад бараг ингээд 3 4 лүк. А өмнөд хилцгээе. Эхний оролцоогч цэнгэр судалтай өмд. Энэ бол 100 маш гоё харагддаг. Бас би твтэйхэн жоохон тааранд зөөлхөн бол биш. Нөгөөх нь болохоор cargo pants. Давуу тал нь бол нэг их зай эзлэхгүй бас нөгөө салхины юм шиг цов шиг ингээд жижигхэн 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 болчихно. Би энийг болохоор явхдаа эрэхтэй ер нь явхдаа онгоцны өмд болгоул ямар вэ гэсэн бодол байна. Их нь болохоор бид маш зөөлхөн скимсийн юм бэж өмд байна. Энэ бол ингээ бие мийг бариад лаг гоё тааз мацан дээр таардаг. Сул тал нь жоохон зузаан. Дараагийнх нь болохоор Uniqlo-гийн ийм ягаан панц байна. Энэ бол бас ингээ таазан дээр таардаг. Маш нэмгэн, жоохон гэрэлтэх гээд байдаг. Сул тал нь. Гэхдээ ер нь яг л зуны өмд. Клоунигийн ийм бүр маш baby үнсэн юм шиг ягаан өмд. Энэ бол яг нэмгэн зузаан яг л дундаж. Яг болохоор хэтэрхий нэмгэн биш, хэтэрхий дотортой зузаан биш. Нэгийг нь л авъя гэсэн. Тийм, нэгийг нь л авъя. Чи тэгээ бод. Гэхгүй. Ямар хэцүү юм бэ? За. Клоунигийн энийг авъя дөө. Одоо болохоор ийм юпг мүпг те ийм зуны муны. За нэг ийм амар шүр сувт болсон юпг байна. Нах энэ өмсөхдөггүй баха. Тийм амар эмгтээрлэг биш зүгээр л чөлөөтэй. Энэ харыг авлаа. Ийм цагаан юпг байна. Adidas-ын. Ах энийг боллоо. Надад л аваа. Энийг сул талан заяо. Энүүгээр миний мах гараад авахгүй. Fuck, наач угаасаа бүхэн дээр гардаг штэ. Ямар ч турхан хүн дээр гардаг мах штэ яа чи. Хүн ёо махна гарцсан байх гэж харддаг штэ мэ. Ерөнхийд нь л хардаг штэ. Өөрлөх харуул да. Жохон санаа зовоод байв шүү. Оо, битээ тгий. Э? Битээ тгий. Аа. Аялалд нь биш ээ. Юунд? Хол байна гэхээр зүгээр. Аа. Аа. Эдгээр өдрүүдийг яаж ганцаараа туулж өнгөрүүлнэ дээ? Йоо, ямар юу гэнэх вэ? Энэ яаж яхад ярамгийн зам нь яатсан юм бэ? Анхааруулга дээр тавьдаг юм бах та. Бүр ингээд зам дээр дөрвөлжин дөрвөлжин ухаан авсан. Ямар ч анхааруулга байхгүй. Бүр ингээд 7 8 газар тий. Гинт гинт урд огцон огцон эргээд. Аа цэнэ зогсооч дөө баяртай. I wanna take you out of your head right now. Let it go. We can roll it up when the sun goes down. Take it slow. Give it time, it'll pull us under. Throwing shots like she in a jumper.